одоо сүнхийг бол одоо зарчмын хувьд бол дэмжиж байна. Тэгээд нэг эрүүлэмдийн сайдаас, зам тээврийн сайдаас нэг асуулт асууя. Нэгдүгээрт энэ аймагуудад хуваарьсан PCR-ийн аппарат чинь онцлогоор нь юу нэгдтгүй юм байна. Ян занзын одоо ийм аппаратураа аваад өгсөн. Одоо хүртэл орног аймаг төвдөр ажиллаж байгаа PCR-ийн аппарат нь онцлогоор байхгүйгээд иргэдээ одоо шинжилж чадахгүй байжээ. Хоёр дахь асуудлын нэг удаагийн гүргэн онцлогоор ашигласан одоо аймагуудад хангалттай хэмжээгээр хангаж болтгүй юм уу? Ерөөсөө одоо юу гэдэг юм мөнгөө төлж 25,000 төгрөгөөр одоо үздэг юм байна. 25,000 төгрөгөөр төлж одоо нэг удаагийн энэ шинжилгээ хийж байгаа хүмүүс маань мөнгөө төлөх юм болчихсон. Тэгээ үүн дээр бас эрүүлэмдийн яам бас нэг хариулт хэлээч. Аль хор үнгүй болгоод яасан бэ? Амьсгалын аппарат байжээ. Амьсгалын аппарат одоо аймаг орон нутаг, ялангуяа хөдөө орон нутаг сумдуудад одоо маш хэрэгтэй болоод байжээ. Энэ асуудлуудын юм тэгдэ дээдэр шийдэх юм одоо юу гэдэг юм? Тусламжаар шийдэх юм, яаралтай шийдэх юм болсоо болох вэ гэх юм? Байнга энэ онц төрийн энэ хэрүүл одоо юу гэдэг юм? Асуултууд байнга явах. Тийм учраас энэ орон нутгаа бас өвөнд нь одоо хэмжээгээр одоо шийдэж одоо болдгоо юм уу гэж ийм асууя. За хоёр дахь асуудал бол яах аргагүй түрүү бүрдүүлж хүний тавьдаг асуудал бас байна. Үнэхээр одоо юу гэдэг импортоор орж ирж байгаа том төхөөрөмж барилгын материал гээд маш хүнд байдалтай гэж байна. Өдөр 100 гаруй машин байж байна. Улсын төлөвлөсөн төсвийн өрөнгө оруулалтаар одоо барьж байгаа барилгаар бол хувийн хэвшлийн барьж байгаа үйлдвэр заводууд одоо энэ онд ашиглалтанд ортол байгаа та. Үнэхээр орж ирч чадахгүй гэж байна. Би юу хэлэх гэдэг нь ихэр одоо ингэж импортоор орж байгаа бараа бүтээгдэхүүн энэ төмөр замаар одоо оруулж ирж байна. Энэ одоо зам тээврийн яам чаттын төмөр замтай яриад энэ төмөр замаар одоо импортоор одоо орж ирэх ачаа таваар одоо тусгаж яаралтай аваач. Улаанбаатар төмөр замынхаа даргаыг яаралтай томлооч. Энэ Улаанбаатар төмөр замын дарга байхгүйгээс болоод энэ хөхөтийн одоо төмөр замтай холбогддог эрийн хотын төмөр. За өнгө төвчин гүшүүний асуудал бас Төмөр тоогийн төвчин гүшүүний асуудал бас хэлж байгаа асуудалтай хуультай шууд холбоотой биш байна аа.